Сургуулийн зүг бид хамтдаа алхнаа. Сурагч нас минь үлдэж байгаа болгон эрч хүчтэй ургаж тэмүүлэх тэр нэгэн зүгт энгийн биш сэтгэл татах хүч байдаг юм. Багын явдал инээд хөөр баяр баясгал балчир насны гэгэн дурсамж ч юм уу. Балаг бүхнийг тойрон гарч бүгдээрээ бардад амьдралыг жаргалтай угтацгаая. Хөгжөөд амьдрал дотн үерхэл харамгүй сэтгэл хачин дурлал чимээгүй сургуулийн хон чи биднийг урин дуудаж байна. Хөгжөөд амьдрал дотн үерхэл харамгүй сэтгэл хачин дурлал чимээгүй сургуулийн хон чи биднийг урин дуудаж байна. Нэг ангийнхаа сүүлчийн хонх багшийн ерөөлтэй сургуулийн хаалга түлэн нислээ. Жинхэнэ хонхны уян хатуунаар чигтэр чижилсэн нэг ангийнхаа сүүлчийн хонх багшийн ерөөлтэй сургуулийн хаалга түлэн нислээ. Сүүлчийн хонх багшийн ерөөлтэй сургуулийн хаалгаар түлэн нислээ. Бэхэнд цэнхэрдсэн хурууны минь хээ. Үсэглэлийн дэвтэртэйгээ хоцорлоо. Тохон сэмэрсэн дөрвөн хувцас минь тооныхоо хүрттэйгээ аргагүй л үлдлээ. Сүүлчийн дурсамж хичээлийн дараа ангиараа жаахан дүнсийж сүдэрт хамрын өдрөөр аясган дундаа бид нулимстай. Нар туссан гэрэлт самбар минь 9 сарын нэгэнтэйгэн мөнхөрлөө. Намайг сургасан багш нар минь ерөөлийн харцтайгаа үнсээд хоцорлоо. Сүүлчийн дурсамж хичээлийн дараа ангиараа жаахан дүнсийж сүдэрт хаврын өдрөөр аньсхан дундаа бид нулимстай. Анхны хайрын гэгээн загтал минь догдлох үнэнтэйгэн сэтгэл үлдлээ. Сэтгэл үлдлээ. Ангийн саруул танхимаасаа ангийнхаа найз нартайгаа гармаар. Харгүй л байх юм. Сүүлчийн дурсамж хичээлийн дараах ангиараа жаахан дүнсэж. Сүдэр хаврын өдрөөр аньсан дундаа бид нулимстай.